өглөө төрөөр амт та бүхэнтэй нүүбэр мэдчилж байна. За энэ удаагийн бичлэгээр Bioshock цуврал тоглоомын Rapture хотын түүхийн талаар ярьж өгөх гэж байна. Bioshock тоглоомыг тоглоогүй эсвэл огт мэдхгүй бол санаа зовлтгүй энэ бичлэгт ерөөсөө спойлер ороогүй. Bioshock-ийн талаар сайн мэдхгүй хүмүүстэй тайлбарлаж хэлэхэд одоогийн байдлаар 3 анги гараад байгаа энэ нэг цуврал тоглоом байгаа. Түрүүд урдсан Rapture гэдэг нь Bioshock-ийн эхний хоёр тоглоомын үйл явдлыг өрнөдөг гол газар байгаа. Түүх нь хэр Bioshock нэг яг эхлэл буюу Bioshock-ийн үүсэл болон уналтын талаар энэ бичлэгээр тайлбарлаж өгч байна. За ингээд эхэлцгээе. Хэдий Rapture гэдэг хотын талаар ярих гэж байгаа ч гэсэн хүний бүтээл гэдэг бүтээсэн хүнийхээ түүхтэй салшгүй холбоотой байдаг. Тэгм учраас Andrew Ryan гэдэг яг Rapture-ийн эцэг болсон хүний талаар заавал дуурдах хэрэгтэй. Andrew Ryan маань үнэн хэрэгтээ Андрей Райновский гэдэг нэртэй орс хүн байгаа. Тэгээ 1911 онд буюу 8 дугаар богд авцсандаа бутагт Монгол улсыг тусгаар олсаа гэж зарлаж тунхагтлж байхад хаан засагт орс улсад төрж исэн. Тэгээ удахгүй 1-р дайн болоод Орст хүнд үе нүүлээд амжилт хэцүү болоод 1917 онд улаантуудын хувьсгал болоход Оросоос дөрвж гараад Америкт ирсэн гэж байгаа. Тэгээд нэрээ Andrew Ryan болоход их амжилттай бизнесмен болсон. За тэгээд мань үний амьдралын гол үзэл санаа философи нь юу юм бэ гэд гүнгүй юм яриад тийч болсон л та. Гэхдээ хамгийн энгийнээр хэлъя гэх юм бол өөрийнхөө ойлгосноор тайлбарлахад шүү дээ. Баян хүн лаагайд нь луунгайд нь бусад хүмүүс ямар ч хамаа байхгүй л гэсэн бодолтой хүн байгаа. Нэг талаасаач тийм хатуудтай байх нь аргагүй юм л да. Яг хэрвээ чи өөрөө хаас Оросоос дүүрж орж ирэл тиймэр амьдралын хамгийн доо давхаргаас эхлээд хүч хөдөлмөрөөрөө бас азаараа хүн өсч дэвжээд байж хад өөрт нь огт туслаагүй ч гэдэм өөрийг нь дорд үзчихсэн хүмүүс эргэж ирээд чи бид нарт туслах хэрэгтэй, чи нийгэмдээ цаавал хэрэгж юм төлөх ёстой гэж нэхэд хаар хэцүү санагдчих бас болгол юм тийм үнхээр зөвтгөж тайлбарлая гэж хичээх юм бол. За дэлхийн жинхэнэ түүхэндээ 1929 онд Америкт санхүүгийн их том хямрал нүүрлсэн. Тэгээ 1930-аад он бол дэлхийд аяар их хямралтай байсан. А учир юу их юм бол дэлхийн 1-р дайн талаар тоглоом тоглож байгааг таарах санаж байгаа. Дайны төгсгөлд Европын хамаг улс орнууд ядуураад сулраад дэлхийн санхүүгийн түн Лондонд байсан бол бүр Нью-Йорк руу шилжсэн. 1-р дайны ялагч хэм бол ер нь Японы эзэнт гүрэн Америк хэрийг баг хилж болох юм дэлхийн 1-р дайны үед бол. Тэгээд нөгөө дайнд оролцсон орнууд сэргийн босголтоо хийн дайны төлбөрүүдээ төлнө гэдэнгсэн Америк дайнд нэг сүртэй оролцоогүй хохирол их хамсаагүй учраас тэр орнууд их мөнгө зээлүүлж исэн. Бараа таваар нааш цаашаа их явж исэн. Америкт л үнэхээр сайхан тааламжтай байсан байхгүй юу? Нийгмийн хичээлүүд дээр капитализм тухай заадаг үстэй тийм. А Джон Адамсын үл үзэгдэх гарын онл гэж эдийн засаг зах зээл өөрөө өөрийгөө зохицуулдаг төрийн хэл шахалт бол шаарлагтай биш ээ гэд тэрэн жинхэнэ түүхэндээ үнэн биш болж таарсан 29 онд их хямрал болсон. Тэгээд Америкаар тэтгэжсэн тэр орнууд ч гэсэн дагаад Америк дампуургуу дагаад дампуураад дэлхийд аяар үл их хямрал нүүрлсэн. Хүмүүс тэгээ харж байгаа юм л да. За капитализм нэг юу нь бүтггүй шинжтэй болоо явчлаа. Тухайн үед ямар өөр үзэл сурталуд дэлгэжсэн бэ гэхээр Германд нацизм хүчтэй өсчихсэн. Оросд болохоор ажилчин ангийнхын доо давхаргын мандан баатар тугаагээд социализм суурьшаад дэлхийд аярчсан асар олон сая дагагчтай болсон. Эндрю Райн тийм хүмүүсийг паразитууд буюу шимэгчд хинч хэрэггүй хүмүүс илүү сансан юм гэж бодох хүн шүү дээ тийм. Тэгээ 30-аад онд ч угаасаа Америкт The Red Scare гэд манайх арчилсан капиталист орноос социалист орн болж магадгүй байна гэсэн айдас нийгэм даяараа байсан. Andrew Ryan болохоор за ер нь болох байлаа. Ер нь тусдаа гарыг гэсэн төлөвлөгөөнүүд бол үүсгэж эхэлсэн байгаа энэ үеэр. Тэгээд дэлхийн 2-р дайны дараа Хирошима дээр цөөн бөмбөг үсээ дараа за болиё. За ёстой болиё гэд тусдаа гарахаар болоод өөртөө ижил үзэл бодолтой хүмүүстэйгээ ярилцсажгаад мөнгөө цуглуулад Rapture хотыг байгуулахар болсон. Тэгээд хотын үндсэн амин сүнс болсон үзэл санаа нь юу вэ гэхээр ямар ч баян хүн байсан мөнгөө яаж зарцуулнау хинч хамаа байхгүй. А бас эрдэмтэд уран бүтээлчдэр ямар ч нийгмийн хараа хяналт шахалтандар юм а хийхгүй. Шинжлэх ухааны ямар туршилт байна хэрэгтэй юм а хий ямар бүтээлийн тэрийг хийл гэсэн санаатай байсан. Харамсалтай нь хүмүүсийн энэ үзэлс нь Андрейн энэ бодол нь яваан дайны хотынх нь өөрийнх нь уналтын шалтгаан болсон. Юу вэ гэхээр Bioshock-ийн эрдэмтдийн нэг нь далайн залхагаас хүний хурд хүч тамирт нөхгийг асар их нээдэг. Тэгээ эсийнх нь үйл ажиллагааг түргэсгээд бүр зорилгыг нь өөрчлөөд тоглоом дээрээ гардаг шиг тийм янз бүрийн хүч чадалтай болгодог л бодис олж л тий. Тэгээд хүмүүс яаж зугаацч цэнгхийг хинч цагдаж хорихгүй гэсэн учраас Адам гэдэг тэр бодис нь донтуулд өгсөн гэсэн хүмүүс их хэрэгэлдэг байсан. Шинжлэх ухааны өсөлтөнд хинч хяналт тавьж садаа хийхгүй гэсэн учраас тэр бодисыг нь гаргаж авахын тулд жижигхэн охтуудын дотор тэр залхахыг суйрлуулах юм бол 30 дахин их бодис гаргаж авч болдгийн байна гэдгийг олж мэдээд хүүхдийн асрамжийн газар гэсэн юм зөвхөн цаагаар болохоор энэ пласмид Адамыг үйлдвэрлэдэг болсон бүр. Тэгээд хүмүүсийг донтуулдаг, хилдив янзын гажиг согог үүсгэдэг, ДНХ-ийг өөрчлөлтөөр оруулдаг энэ бодисны хэрэглээ бол удаан хугацаанд хараа нэлтгүй яваагүй.
Андрю Райн бүрт хэсгээ байсан. Адамын шинжилгээ судалгааг санхүүжүүлж байсан плазмидын үйлдвэрлэлийг хариуцж байсан хүнтэй. Бүр Rapture-ын иргэний дан эгээд Андрю Райн өөрөө хамгаалт өвчнийхэнтэйгээ ялсан. Тэгээд Адамын хэрэглэн дээр Андрю Райны эрс эсрэг байсан хүмүүс бас Адамд дондсон сплайс руу дээр бүр аргаа байсан улсуудыг салгаж аваад хотынхоо нэрсийг тастаад далайн бүр гүн рүү чивүүлсэн. Тэгээд Андрю Райн бас хотынхон бүх юм амар сайхан та жаргалаа болоод өнгөрлөө гэж бодоод байсан чинь ахаад иргэний дай болсон. Адамын судалгаа үйлдвэрлэлийг толгойлжсэн Фаунтен гэдэг нөхөр нэгдүгээр хэрэгний дайны үеэр нь үхсэн гэж бүгдээрээ бодож байсан ч гэсэн удалгүй Атлас гэдэг нэрээр эргэж ирсэн. Тэгээд энэ удаа хувьсгал ихтэй юун дээр дөрөөлсөн бэ гэхээр Rapture хотыг барьж байгуулахад оролцсон хамгаал харбор ажлыг нь хийж байгаа тэр ажилчин ангийнхныг ашиглаж тэднийг төлөөлж байгаа шиг болоод сайн баяжууд удирдлагууд чи хэрэгс сэтэрч байна. Та нарын Адамын плазмид ашиглаад өөрсдийнхөө эрхчлэлийн төлөө, өөрсдийнхөө эрхшигин төлөө тэмцээ гэсэн байдалтайгаар иргэний дайныг ахиж эхлүүлсэн. Энэ удаа иргэний дайнд босогчдын тал нэлээд амжилттай байсан. Олуулаач гэсэн үгээсэн. Тэгээд энэ үеэр Адамыг хоёртлынхаа хоёулаа асар ихээр ашиглаж ирсэн. Тэгээд Андрю Райн өөрийнхөө Адамын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, үйлдвэрлэж байгаа охтуудаа хамгаалахын тулд бийг дайрыгуудыг үүсгэж ажиллагаанд оруулсан. Бёшокийн талаар мэддэг хүн болгоны одоо таних дүр зураг уу юу? Бийг дайрыг дагуулсан жижиг охин эн тэнд харагдах болсон. Хот нугасаа сүйрээд оо нурсан балс шиг л юм болж хэлсэн л дээ. Хоёр ч удаа иргэний дай болно гэдэг чинь ямар ч хот байсан нураад будаа болно шүү дээ. Тэгээд Атласаар өдөр дуусан хувьсгалчид 2 жилийн хугацаанд нэлээ амжилттай байлж хагаад за баг ялаад Андрю Райныг барьж авахын даваан дээр ирсэн. Rapture-т ч энэ үеэр ингийн ухамсартай жирийн гэхээр баг үлдээгүй. Олон хүмүүс амиа орсон, өлсгөлөн, өвчин зовлонгоор зөндөө олон хүмүүс нас орсон. Тэгээд бүгдээрээ Адам хэрглэж исэн учраас тархи сэтгэсэн зөндөө их нөлөөл орсон байсан зөндөө бас галзуур солиорч исэн. Тийм учраас Андрю Райн яаж хотынхаа хилтийг өгөөч гэж бодох уу? Яаж тийм удаа баригдчих гэж бодох уу? Тийм. Эцсийн нэг аргаа ашигласан нь юу байсан бэ гэхээр өөрийнхөө үйлдвэржилсэн Адам буюу тэр плазмидуудаа баг зэрэг өөрчлөлт оруулаад за хэрэгжилж байгаа хүмүүсийг нь ховсталтын арга техникт арай автомтгай болгоод арай дуулууртай болоод ер нь үндсэндээ тэр хүмүүсийг өөрийнхөө боол болгох гэсэн арга байсан. Дайнд тэгэд ялсан ч гэх хайшин. Гэтэ Андрю Райн нөхцөлөлийг арай өөрийнхөө хэлэнд оруулсан ч гэсэн эцсийнхэн энэ арга хотоо байгуулсан үндсэн үзэл санааных нь яг эсрэг зүйл байсан. Хараа хяналт дарамт шахалтгүй. Хүмүүсийн эрхчлэлийн төлөө байгуулагдсан энэ хот иргэний дайны дараа иргэний дайныг дуусгахын тулд бүгдийг нь үндсэндээ боол болгож ижил гэсэн до Rapture-ын эмгэнэлт түүх байгаа. Bioshock тоглоомын үед үйл явдал нь иргэний дайны дараахан эхэлж байгаа. За тэгээд Bioshock тоглох дуртайч бай. Bioshock-ын талаар огт мэдэхгүй ч хүмүүс зориулаад спойлер багтайхан бичлэг хийхийг орлоо. Тэгээд хэрвээ тоглоомоосо цаашаа гүнзгийрүүлээд Bioshock төр гарч байгаа үзэл санаа үндсэн агуулгын талаар юм уншч чармаар байна гэх юм бол Айн Рандын Атлантын нуруу теннисник уншч бол них алдартай ном бас Жорж Оруэллийн номуудыг уншаарай гэж хэлий. Би өөрөө хамгийн анх амьтдын фермийг уншиж исэн. Фермийнхээ эсний хөвгөд өөрөөсөө амьдрах гэж нийгэм байгуулахч оролж байгаа фермийн амьтдын талаар их сонирхолтой ном байгаа. За тэгээд Rapture-ын талаар болон Андрю Райны талаар ярихдаа багасаа галдаа гаргасан байхыг үгүйсгэшгүй. Тэдгэрийг залруулж надад болон үзэгчдэд туслая гэвэл комментудаа харамгүй үлдээгээрэй. Ингээд цаг гарган үзсэн, сонсон та бүхэндээ маш баярлалаа. Лайк, шеэр, сабскрайб удаа хийгээрэй. Мөн дараагийн бичлэгээр юуны талаар тайлбарлуулах хүсэлтэй байгаагаа мэддэгдээрэй. Ингээд дараагийн бичлэг хүртэл төгөө баяртай. Нүүбэр байлаа.